Пис айд оюу эрдэнэ шинсэргэлтийн бодлого батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийг улсын их хурлын дарга зандан шатрат өнөөдөр өргөн барьлаа. Шинсэргэлтийн бодлого хэрэгжснээр алсын хараа 2050-ийн эхний үе шатанд эдийн засгийн жилийн дундаж өсөлт 6% төрж, нэг хүнд ногдох үйлдвэрлэл 3 дахин өсөж, ажиллах хүчний оролцооны түвшин 65% хүрнэ, дундаж болон түүнээс дээш давхаргын иргэдийн эзлэх хувийг 13% өсгөж, хөдөлмжийн хялгаралтыг 22% бууруулна гэж үзэж байна. Дэлхийн нийтийг хамарсан коронавирусын халдвар цар тахлын улмаас Монгол улсын эдийн засаг хямралд орж 2020 онд 4.6% агшисан. Гадаад дотоод худалдаа үйлчилгээ нээгдэж, эдийн засаг аажмаар сэргэж байгаа ч коронавирусын шинэ хувилбарууд гарч, эдийн засагт тодорхой ус байдал хэвээр хямралаас бий болсон хохирлыг нөхөж чадаагүй. Эдийн засгийн салбарууд эмзэг байна. Цаашид зах зээл бүрэн хүчин чадлаараа ажиллаж, үйлдвэрлэл үйлчилгээ сэргэж, цар тахлын өмнөх эдийн засгийн өсөлтөд хүрэх түүнчлэн алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогод дэвшүүлсэн зорилтод хүрэхин тулд эдийн засгийн сэргэлтийг эрчимжүүлж өсөлтийг хурцах шаардлага тулгараад байна. Иймд Монгол улсын засгийн газар шин сэргэлтийн бодлого боловсруулан Монгол улсын хөгжил эдийн засгийн өсөлтөд чөдөр болж байгаа үндсэн 6 хязгаарлагч хүчин зүйлсийг шийдвэрлэхэр тусгсан. Тогтоолын төслийг улсын хурлын чуулганаар яаралтай горьмоор хэлэлцүүлэн баталж өгөхийг улсын хурлын дарагаас ерөнхий сайд төслөө. Хөгжлийн төслүүдийг хэрэгжүүлэхэд тулгамдаад байгаа голлох саад бэрхшээлүүд болох санхүүжилт, тендер сонгон шалгаруулалт, төр хувийн хэвшлийн түншлэл, татвар, газар зөвшөөрөл олгох үйл явц зэргийг оновчтой шуурхай болгох зорилтыг төсөл тусгажээ. Бүгд найрамдах солонгос улсын засгийн газрын